машингийн асуултаар эхэлцгээе. За, яг ч асуулт биш, сорил гэж болох юм байна. Бид ямар нэг бүхэл X-дог оролт болгон авч шаарлалтаа үйлдэлүүдийг хийж үнэн эсвэл худал хариу гаргах машин хийх хэрэгтэй байг. Энэ бол машин бүтээх ихний алхам. Энэ машиныг хамтдаа бүтээхийн тулд компьютерийн ухаанаас зарим зүйлийг ашигланаа. Машинтай холбоотой хоёр асуулт урган гарч ирнэ. Өгөгдсөн шийдлийг олоход хэр их хугацаа зарцуулах вэ? Мөн хэр санахоо хэрэгтэй вэ? Санахоо гэдэг нь жишээ нь механик тооны машины хувьд тооцоо хийхэд хэдэн ширхэг үүрэнд мэдээллийн хадгалан тооцоолох вэ гэсэн утгаар юм шүү. Эсвэл компьютер ашиглах бол тооцоо хийхэд хэр санахоо хэрэгтэй вэ гэсэн үг. Цааш гүнзгийрүүлэн судлах явцдаа энэ сэдвэн эргэн авч үзье.